Эрүүл мэндийн даатгалын сангаас 2015 онд нэмэлт төлбөрийн хэмжээ бууруулах шинжилгээ ажлууд хийгдэж байгаа юм байна. Энэхүү шинжилгээний ажлын нэг нь өртөг өндөр мэс заслын зарим үйлчлэгэнд шаардлагатай эмнэлгийн хэрэгсэл мэс заслуудын тодорхой хэсгийг эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлөхөөр болж байгаа юм. Гэхдээ одоогоор нэг даатгалагч ямар хэмжээний хөнгөлөлт эдлэх нь батлагдаагүй байна. Одоо нэгэн даатгалын шимтгэлээ төлсөн энэ даатгалагч маань эрүүл мэндийн даатгалд хамрагдсан байгаа мөртлөө өөрөө одоо дахиад халааснасаа нэмэлт төлбөр маш хэмжээгээр төлж байна. Тэр энэ нэмэлт төлбөрийн хэмжээг бас бууруулъя. Санхүүгийн ачааллын одоо аль болох хуваалцах энэ зорилгоор шинжлэх асуудлууд яригдж байгаа. За энэний одоо энэ шинжлэх асуудлуудын нэг нь бол өртөг өндөр мэс заслын зарим тусламж үйлчлэгэн шаардлагатай эмнэлгийн хэрэгсэл протезийн үнийн тодорхой хэсгийг эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжих юм одоо шийдвэр гарч ирэв л да. Тэгэхээр энэ асуудал манай ирэх одоо 2015 онд хэрэгжинэ. За нийгмийн даатгалын сангийн 2014 оны төсвийн тухай хуулиар бол эрүүл мэндийн даатгалын сангаас энэ тусламж үйлчлэгэнд 13.4 тэрбум төгрөг зарцуулахар бол одоо батлагдсан байгаа. Тэгэхээр даатгалын байгууллагын хувьд бол одоо нэг даатгуулагчтай ямар хэмжээний төлбөрийг төлөхийн гэдэг дээр бол одоо эрүүл мэндийн сайд, сангийн сайд, хуамын өвчлөлийн хамгааллын сайдын хамтарсан шийдвэр гарах ёстой. Тодорхойлбол даатгуулагч одоогийн мөрдөж байгаа хуулийн хүрээнд зайлшгүй шаардлагаар онцлогоо шинжилгээ хийхэд нэг удаа 55,000 төгрөнд багтах хэмжээний онцлогоо шинжилгээний зардлыг даатгалын сангаас төлж байгаа нь иргэд хувьсаа давхар мөнгө гарах шаардлагатай болдог байсан. Харин энэхүү шинжилгээд хөнгөлөлт батлагдсанаар даатгалын сангаас төлж байгаа мөнгнөөс хэтэрсэн эмчилгээ онцлог авч байгаа иргэдэд уйралдаа 165,000 төгрөгийн онцлогоо шинжилгээний үйлчлэг авах боломжийг бүрдүүлж байгаа юм байна. Жишээгээр хүрэхэд өмнө нь 90,000 төгрөгийн эмчилгээ онцлог авахар болоход нийгмийн даатгалын сангаас 55%-ийг төлж иргэд хувьсаа 35%-ийг гаргадаг байсан бол нэмэлт төлбөр хэмжээ бууруулах ажил энэхүү 90,000 төгрөгийн онцлогийг бүгдийн эрүүл мэндийн даатгалын сангаас даахаар зохицуулалтын ажлууд хийгдэж байна. Заалтаар зайлшгүй шаардлагаар онцлогоо шинжилгээ хийхээр бол нэг удаа одоо 55,000 төгрөнд багтах хэмжээний онцлогоо шинжилгээний зардлыг бол даатгалын сангаас төлж байгаа. Гэтэл одоо тухайн даатгуулагчийн тэр өвчний байдал гэдэг юм уу тий зайлшгүй шинжилгээ хийх нь одоо байдлаас нь болоод нэг удаа тухайн үед хийлгэх шинжилгээний одоо төлбөр 55,000-аас хэтэрчдэг. Тэгэхээр хой хүн өөрөө дахиад одоо халааснасаа төлнө тийм ээ. Тийм учраас тэр тухайн тохиолдолд одоо эмчийн шаардлагаар хийж байгаа онцлогоо шинжилгээний зардал маань 55,000-аас одоо хэтэрч байгаа бол даатгуулагч уйралдаа одоо багтах хэмжээгээр буюу 165,000 төгрөнд багтах хэмжээний онцлогоо шинжилгээний зардлыг нэг удаа одоо төлөөх юм боломж нь бол бүрдүүлсэн. Энэ онд хэрэгцсэн бас нэг эрүүл мэндийн урамшуулал нь 3 жилийн хугацаанд эрүүл мэндийн ямар нэгэн үйлчлэг авч байгаагүй иргэдэд 80,000 төгрөгийн шинжилгээ онцлогоо хамрагдах боломжийг олгосон. Гэвч өнөөдрийн байдлаар энэхүү 3 багцаас сонгож үйлчлэг авах иргэдийн тоо цөөхөн байгаа юм байна.